Юуг хамгийн их хүсдэг байсан бэ? Хүүхдүүд маань хүслээ бичсэн дэвтрийг та уншиж танилцгаая. Йоо, ямар аймар хөөрхөн хүсэл заяа. Гурван үгнээс бүрдсэн. Хойноо нэг дүрстэй. Тэр юу вэ? Түүнтэйгээ гэрлэх болно. Тэгсэн ингээд зүрхтэй. Түүнтэйгээ гэрлэх болно гэдэг. Бичгийг минь харах юм бол аюу хөөрхөн жоохон хүссэн хэрнээ нэг хүнийг хайрлаад бодож байгаа надад бүр аюу хөөрхөн санагдаад. Би ирээдүйд мундаг сайн ээж болноо. Багш нь ч гэсэн болноо. 21 настай хүн. Би буцаад хүүхэд насандаа очимоор байна. Би ч гэсэн үнэхээр очимоор байна. Дэлхийг өөрчлөх агуу физикч болмоор байна гэнэ. Би ч гэсэн багадаа аюу том юм мөрөөддөг байсан. Би шалгалтандаа ядаж 90 авмаар байна. Хичээлээ сайн хийвэл би ихээр хүсэл байна. 6 сарын 1-ний өдрийг харсан юм аа. Өвчтөй бүх хүүхдүүд эдгээсэй гээд миний сэтгэлд хамгийн их хүрсэн нь тэр байсан баг. Өөрөө хөөрхөн жоохон хүүхэд байж бусдад санаа тавиад тэгж бичтэл нь толгой дотор юм бодчихсон. Камертай болохыг аймар хүсдэг байсан зэ. Камераараа ингээ хөөрхөн зураг дарна даа гэж боддог байсан.